Гэрмэг сахтай л уулзсан л. Агаа чамайг уулзуулж чадна штэ. Мөнгөтэй л болохоор. Мөнгөтэй болмоор байна. Юм ахуулчих юм уу? Харин болно штэ. Чиний хүсэл шийдэн штэ. Гадагшаа. Гадагшаа явмаар байна. Аялмаар. Аялмаар байна. За сайн байцгаана уу? Чи хар хүүтэнд юу зайрмаг вэ миний дүү? Чи манай тэгвэл Miss Prism official-тэй subscribe хийсэн үү? Хийсэн. За харъя. За хэрвээ хийсэн бол би өнөөдөр чиний нэг хүслийг чинь яг одоо биелүүлэн заяа. Өнөөдөр ингээ англи цогтоо маань ингээ 13 дугаар хорооллын 84-ийн сургуулиар ирж байгаа. Тэгээ бас өнөөдөр ингээд манай бас Монгол улсын нөө цагдаагийн газраас нэг юм амарсаа хэрэгжүүлж байгаа байхгүй юу? Нэгнийгээ одоогоо хүүхдүүд ингээд дээрлэхэд байдэн штэ сургууль дээр. Арай та тав нийлж байгаа хүүхэд арай дээрлэхтэй юм шиг штэ. Үгүй юу? Яг уу. Яг. Хүүхэд дээрлэж болохгүй штэ. Ялангуяа 10 жилийн хүүхдүүд те. Яг энэ насн дээр тийм болохоор би яг энэ найзыг чинь өнөөдөр хүслийг биелүүлнэ. За ингээ чи дарсан байна дарсан байна. Тэгээд яг цогтоо маань яадаг вэхээр нэг хүүхэдтэй уулзаад тэгээ манай Missouri-тэй subscribe хийсэн байх юм шууд хүслийг биелүүлдэг байхгүй юу. За өнөөдөр ингээ мөнх жаргалынхаа хүслийг биелүүлнэ. Манай мөнх жаргалын хүсэл юу вэ? Яг одоо яамаар байна? Юу хүсэж байна? Таны яг уу. Мэдхгүй чи л мэдэн шүү дээ. Найзууд нь чимээгүй байж байгаа. Хэрэгтэй юм. Ой ой за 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 чи ийшээ зоо ийшээ зогс за. Мөнгөтэй л болохоор. Мөнгөтэй болмоор байна. Бид Аа нөгөө нэг жимс аваад дизайныхаа хичээл яаж явах байхгүй юу? хийх ч юм уу. Тий. За окей дүү Жимс жоохон үнэтэй. тийм үү. За бүгдээр хамт тэгвэл жимсээ дэлгүүр ороод бүгдээрээ жимс авцгаах уу? За яв жимсээ авцгаая. За явъя. Хаана ойрхон жимс зарах газар хаана? 7 оны. За манайхан маань нөгөө нэг хичээл дээр нь багш нь ийм жимс хэрглэж хийх ёстой гинэ. Тэгээд эдгээр жимс авахгүй явж ирсэн юм байна. Та нар их азтай юм аа. Надаа тараа жимсээ авах гэж байна тий. Бид бүхэн жимсээ хайж байна. За хамгийн гол нь одоо 7 хүний хичээлийн хэрэгсэлд зориулсан жимсүүд авна гэсэн. Оо энэ шүү жимс энэ шүү. За ямар ямар жимс авах юм? Манайхан бичлэг дээр орохоор аав ээж чинь загнах гайгүй юу? Тийм тийм. Гайгүй тий. За бүр гоё. За бас зөвшөөрөл авахгүй бол болдгоо байхгүй юу? За жимсээ авчих. За наас нэг авлаа. Өөр. За ингээд манай мөнх жаргалын маань хүсэл биелсэн гэдэг итгэлтэй. Тэг мөнх жаргалаас мондөг байна те. Хамт олонныхоо хүслийг хамтдаа биелүүллээ ш те. Өөр илүү бас том юм хүсэх боломжтой байсан те. Яагаад яг нэг юу жимс авъя гэдэг хүслээ хэлчихв. Яг ингээд аав ээжийнхэн өмнөөс арай арай их өгөх гээд байгаа юм. Аав ээжийнхээ мөнгөөс арай их өрөх гээд байгаа юм шиг санагдаад англи цогтойхын мөнгө бол хамаагүй мэн те. Дагуулсан дагуулсан. Хүсэн шүү дээ. За тэгээ манай октоудаас хичээлээ бас хийх гээд явж байгаа юм байна. Бүгдэнд нь бас амжилт хүсье. За ингээд бид бүхэн маань эхнийхээ хүүхдүүдэд хүслийг биелүүллээ. За одоо ингээд англи цогтой маань буцаад 84 дугаар сургууль руугаа явнаа. Өнөөдөр бид бүхэн маань 13 дугаар хорооллын 84 дугаар сургуулийн ойр орчимд явж байгаа хүүхдүүдийн хүслийг биелүүлнэ. Яг ямар хүүхдүүд вэ гэхээр бас нэг нэгээ дээрлэхдэггүй мундаг хүүхдүүдийн хүслийг биелүүлэх байгаа. За. Хоёр юу ах トゥ хоёр юм уу? Гүү би гэрмээс сахыг үзтээ. Үгүй ах トゥ бит хоёр. Аа тийм үү. Яа зөв зөв зөв. Чиний хүсэл юу вэ? Агаа чиний нэг хүслийг чинь биелүүлэх үү? Намайг англи цогтой гэдэг байхгүй юу? Гэрмэг сахтай л уулзсан л. Тийм үү. Гэрмэг сахтайгаа уулзах уу? Ичээд байгаа юм уу? Агаа чамайг уулзуулж чадна штэ. За ингэж. Өснөөрөө уулзахгүй юм уу? Э? Агаа нь одоо уцаар яриад хоёлоо очиод уулзъя л та. Аав ээж чи асууж агаад. Тэгэх юм уу? Агаагаа би өргөж өгнө. Чи хаашаа? Хаашаа чи юу? Гэрмэг сахтайгаа хоёр явж уулзах юм уу? Үгүй. Яагаад вэ? Ичээд байгаа юм уу? Өөр юм хийж. Өөр юм самдаа. За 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 энэ арай энэ хүүхдээ нь уулна хүсэл нь гэрмикстэй уулзах гэж байгаа байхгүй. Тэгсэн чи а би уулз анкл зогтоогоо нь уулзуулаад өгье гэсэн чи үгүй гэдэг ах юм. Яа. Яг уу чи дараа нь харамсахгүй юу? Би явдаа шүү. Харамсахгүй. Харамсан ах нь бол харамсан даа л гэдэг. Харамсахгүй юу? Харамсахгүй. Яг үз. Яг За сүүлийн боломж шүү. Би явлаа шүү. Би одоо гэрмикс автагаа чи уулзъя би чамайг авчаа шууд уулзууллаа. үгүй. Яагаад вэ? Агаа хүргэж өгнө штэ. Ой агааг чи хөргөж өгчөө уулзах уу? Тэгээд өвөө өвөөгийн имэйл рүү очино. Өө за за айгу завгүй хөх юм байна. Тийм ээ. За баяртай манайхаа. Ой чи яа зүгээр агаа чамайг гэрмэг сахтаач уулзахаа болий заяа. Өөр нэг гоё юм хүсч. Юу хүсч вэ? Юу хүсэхгүй юу? За за за. За за. Манай хүү маань бол юу юм хүс. А бичлэгэн дээр орох болцсон юм уу ороод? Болцсон гинэ. За бичлэгэнд ороход зоригтой байсан гинэ. Бичлэгэн дээр орцсон болцсон гинэ. Окей. За явцгаая. За сайн байцгаана уу? Яагаад юм? Тоглож байна. Юм асууч. За. Яагаад хүүхэд дээрлэхэд байна та нар? Айл гинэ намайг. Ер нь хүүхэд дээрлэдэг үү? Үгүй. Дээрлэж болохгүй шүү дээ. Одоо Монгол улсаараа бас нэг юмтай бас ингээд тэмцээд байгаа шүү дээ. Хүүхэд дээрлэж болохгүй үеийн хүүхдтэй те. Хамгийн муухай те. Манай англи цогтойг мэдэх үү? Мэдэн шүү. Манай харин Nespresso-д subscribe хийсэн үү? Хийсэн байсан. Байсан. За чи хийгээгүй бол хийн шүү заа. За шалгая. Маахта нэрээ subscribe хийсэн хүн байна уу? Харчээ. За чи байна уу? За нааш. Subscribe хийсэн байвал англи цогтой өөдөө чиний нэг хүслийг хийлээ. Та нарыг би араа үеийнхээ хүүхдүүдийг бас дээрлэхгүйгээд би та нартай ингээд гоё хүслийг чинь биелүүлэхээ зогсож байгаа шүү. Үнэн биз? Болохгүй сте. Одоо энэ ч одоо бүр хуучирсан үзэл өстэй хүн дээрлэх чи одоо. Одоо энэ соёлтой залуус тийм байхгүй сте. Хүүгүүд. Одоогийн хүүхд дээрлэдэг хүн бол гоё биш бүр муухай харагдаг болсон шүү дээ, тэ? За харж үзье. За. Эсмэрээс ингээд байгаа шүү дээ. За. Оо энэ дараа. Оо энд дарсан байна. За чи ихэж үзүүлсэ. На шудраг. Шудраг өстэй манайхаа. За чи дарсан дараагүйгээ мэдэхгүй байгаа шүү дээ. За хин гэдэг чамайг? Төгшөөслөө. За төвшөө өслөө. За төвшөө өслөө одоо яг одоогоор юу хүсч. Би ингээд англи цогтойг хаяа хувирдаг байхгүй юу? Тэгээ англи цогтой яадаг вэ гэхээр ийм чиний авгах заяа гэсэн үг заяа. Тэгэхээр хоёулаа ингээ хамаацаад болчих жоох. Тэгэхээр би чиний нэг хүслийг чинь биелүүлнэ гэсэн үг. Юу хүсэж байгаа юм бэ? Том л өмсөж байна. Аа. Том л өмсөж. Ямар том юм чи хэр том байх вэ? Бүр амар том шүү. Амар том оо. За би одоо чадах юм болоо хилээл үзэх үү? За тэгвэл жижиг л хэлээ та. За чи яг томоо хилээл үзэхгүй. Чиний хувьд бас том өсөл чи юу вэ? Хэ? Юу вэ? Хэлэгс чи чадахгүй байна. Чадахгүй байна. За чи одоо за тэгэл чи өөр өөртөөгөө шийдэл нэг хүслээ хэл. Хэ? Хилчгээл гэдэг танаас чи. Яг хоо. Хэ. Юу хиймээрээ эсвэл юу хүсэж байна? Юм ахуулчлах юм уу? Харин болно шүү дээ. Чиний хүсэл шийдэн шүү дээ. Юу ахуулмаар байгаа юм бэ? Гаццсан. За хилээч тэ. Чи ингээд байвал би шууд чиний аа подволко. Аа нэг юу нэг тийм юу подволко гэхгүй рок. Рок подволко. Тийм. За тэгвэл тэрийг чи явж авъя л та. Тэг үү? За. За тэгээ окей. Юу найзтайгаа хамт явах юм уу ганцаараа явчих юм уу? Зүг юу? Цуг явъя. Цуг явахар чи алах юм шүү дээ. Ганцаараа бол агаахан машин цугаа явчих. Зүг явах юм уу? Үгүй нэг юм уу хоёр найзгаа аваа явчихаач. Чи бүр өөрөө тэр бодолк авахыг бүр нэлээд хүсэж явж байгаа юм байна тий. За окей явж тэр бодолкыг авцгаая. Ер нь хэрэгтэй. Ер нь яг авмаар байсан. Сайн уу? За за окей явж одоо чин үслэг чин үслэн тий. Төгшөөслөө. За явж ингээд төвшин үслийнхаа үслийг биелүүлцгээе. Аль бодолт юм бэ? Чи сонгоогүй юм шүү. Ирээд сонгох гээд юм шүү. Энийг чи би бүр Бодож бодож ирсэн юм. Аль энэ юм уу энэ юм уу? Чи хараад байна шүү. Аль нь юм бэ? Манай их чи энийг авсан байсан байхгүй юу? Аа тэгээ их чагаа энэ ихтэй материал гоё юм биш. Энэ гоё юм шүү. Тэгээ ижлэгэн болчих. Ижлэх болчиход байна. За юу сүртэй хамаагүй шүү дээ. Хүн арай ижлэх юм өмсөх хамаагүй дээ. Чи өөрөө чамд ямар ахалж бод. Энийг авах уу? За тэгээ. Чам таарах юм уу? Энэ Таарна. Энд үзэх үү? Ана энэ хэд вэ? За энэс нэг авчихлаа. За. Янз энэ. Энэ ихтэй энэ юу нь гоё юм те энэ. Аа энэ уусгалт нь шууд ингээд зүгээр тасхаар биш. Уусгалт нь гоё юм аа. За ингээ өнөөдрийн англи цогтой видео маань дуусаж байна. Та манай Miss Wilson YouTube сувг дээр subscribe хийгээрэй. Бас энэхүү видеон дээр лайк дарахаа мартваа. За тэгээд хүний хүсэл хоёр хан янзаар биелдэг байгаа. Нэг нь юу вэ гэхээр хэрвээ та хүсэж байгаа зүйлээ чин сэтгэлээс бодож чадах юм бол энэхүү хүсэл чинь биелнэ. Эсвэл англи цогтой ахтай уулзнаар өөрийн чинь хүсэл биелэх болно. Өс! Дараагийн дугаараар уулзлаа. Түр баяртай. Яг одоо яг юу хүсэж байна? Яг одоо юу? Тийм. Яамаар байна те. За би одоо ингэмээр юм эсвэл би нэг ийм хүсэж байна гэх. Шууд одоо ингэж бодож байгаа л болчихгүй. Гадагшаа. Гадагшаа явмаар байна. Аялмаар. Аялмаар байна. Аа зөв. Хаашаа аялмаар байна?